Сайн байна уу? Нээлтийн ярилцлага нэвтрүүлэг маань энэ удаад адууны тухай ярилцлага та бүхэнд хүргэж байна. Бид зочнороо Монгол адууны диваажийн хөтөлбөрийн санаачлагч, Монгол Улсын ерөнхийлөгч адууны бодлогын нарийн бичгийн дарга Батхүүгийн Наран Бадрахыг өрсөн байгаа юм аа. Тэгэхээр энэ хүний түүх бол их сонин. Эдийн засгийн түүхч мэргэжилтэй. Хүмүүнлэгийн ухааны их сургуульд одоо бизнесийн менежмент чиглэлээр магистрийн зэрэгийг хамгаалсан юм хүн байгаа. Гэхдээ гентхэн эргээл адуур ошоод давхсан гэж бол их шууд хэлж болох юм байна. Ягаад тэгэхээр энэ хүнийг би одоо 5-6 жилийн өмнөөс юм а да. Цахим дээр одоо Facebook орчинд ч гэдэг. За би одоо тэр налдаахын бойноос ийм сайхан гүү олж авлаа гэж бичлэг оруулж ирснийг бол хамгийн их харж байсан юм байна. Тэгээд тэр цагаас хойш ерөнхийдөө цахим буюу Facebook орчноос ичнээ таньдаг болсон. Тэг өнөөдөр анх удаа гээд нүүр тул уулзч байна. Сайн байна уу? Та сайхан сууч байна уу? Сайхан сууч байна. Амархан мэнд сайн байна уу? Амархан мэнд сайхан байна уу? Мал зэрэг таран тавтай сууч байна уу? Тавтай сайхан байна уу? За тэгэхээр ер нь эдийн засгийн түүхч мэргэжилтэй одоо энэ том боловсралтай хүн. Тэр үтгэл одоо ухаалаг одоо хиймлээ ухаан чи ухаалаг систем юу захим шилжилтийн юм орчинд ажиллаж байсан хүн гэдгийг ягаад адууруу тавьчих вэ? Ер нь монголчууд бол ер нь яаж ч хуйлсан буцаад адуун дээр очих хамгийн хордоо хөврөлтөн дээр монгол хүний хувьд бол адуу бах. Адууны хувьд бол яг вэ тэгээд хүмүүс нөгөө бонус адуу авдаг гэдэг асуудал явагдаад тэгээд малчид гэлтгүй монголчууд маань нэг юм буйны мэдрэмжтэй алдсан юм шүү дээ. Буй сайн үйлий гэдэг бол монгол хүний цаад өрхний хөвгтөн ингээ байж идэг. Боломжлогоор бол хүн туслана гэж яддаг. Тийм учраас одоо ийм сайн үйл хийдэг монголчууд бие бинийгаа дэмэндэг баг. Тэгж л ихсэн. Тэгж л ихсэн үү. Тэгвэл хамгийн анх бол өөрөнгө гэсэн адуу сүргтэй байгаагүй юм биш үү? Байгаагүй тийм. Одоо байж байгаа нэг 4-6 адуу бол бүгдээрээ байнаас. Оо хамгийн анх ямар сумын адуу авч? Нөгөө хамгийн анхны авсан 6 гэдэг төвтөлч нөгөө манай Бандалаа гэдэг сайн явж байгаа. Зөв. Одоо нөгөө дэлхийд Болтой холбоотой 2-6 сая одоо хүмүүс ихэнх нь мэдж байгаа ганц нэр бол Бандалаа. За энэ одоо яагаад танигдчих вэ? Энэ нөхөр над дээр ирснээс хойш яг ирсэн мөчөөс эхлээд 3 удаа өхлийн савраас болтолж ирсэн. 3 удаа. За. Тэгээд тэр түүхийг нь олон улсад бас цацчихсан чинь нөгөөг нь ингээд их тийм олон хүнд хандлттай. За нэгд бол бонус чи авсан байна. Эхнийх нь. За хоёр дахь нь. Бонус авчаа битэрч ингэсэн юм аа. Бонус гараад 6 адуугаа маягтын дээр очсон. Одоо энэ хойдлын нэлхий ядар өгсөж явсан. Тэгээ хараа бүрээ нилээ онцсон. Тэгээд зогсчоор нэг адуунуудаа шалгаатай гэдэг. Тэгээд зогсож байгаа нэгээд твшиндээ нөлөөгөө харсан чинь яг нэг охин дээр нэг юм халуун ошуу туусахгүй юу. Ингээ нэг том биетэй нэг тийм нэг бородоо. Тэгж авт танилцчихгүй яг тухайлчилж одоо тухайн үед бол ингээ 6 адуугийн адарганаас нь болоод дэлтэй үр адаргыг харж хагаад хажуудлаад налаад ингээ ашиг нээжүүд ингээ зогссон чинь налж зогсоод тэгээд дэлийг зогссон чинь нүднээс нэг нулимс хүмүүрч идэв. Тэгээ авчихгүй. Тэгээ Бандалаатай бол тийш явж байгаа танилцаад. Тэгээд нэг 7 байна уу 10 хоногийн алтаар усгаад. Оо за. Нөгөө тийч. Одоо нутгийн савдаг л авж штэ. Тэгээд олгоо авцсан нөгөө харж исэн хүн маань 20 хоноод олоогүй. Тэгээд надад хэлж байгаа. Би чатад байсан юм чинь үед. Тэгээд нөгөө үед чи олдгүй. Ламдуудаас ер нь одоо тэрээс явахгүй нэ гэж. Одоо яаж ч бол төлөндөө л гэж. Тэгээд за одоо ингээд өнгөрсөн юм байл үү. Тэгээ байж исэн тэр манай тэнд нэг байшин барьж байсан залуучууд байсан. Нэг энэ торох байшин. Хинтийн биндрийн залуучууд. Оройн залгаж чинөөшнараа хаа тааврыг ирээч. Энд нэг сая хоолны гонсыг явж итэл нэг залуу уцаар ярьж байна. Хажуугаар нь зөрлөө. Тэгтэл нөгөө 6-гийн чинь өнөөдөр л нохгүй 3 онцлог ярьж байна. Зөв. Таних л болов. Би гэрийнх нь гадаалцсан, дагаад илсэн сууж ингээд. Тэгээ яваад очлоо. Нөгөө нөхрөө бариад авлаа. Сайн шилийн сайл байгаа шүү дээ, тийм ээ. Би яваагүй л гэж.
Тэг нэлээ юм ярьлаа, очил зүйн нэтрээ боллоо. Тэгсэн нөхрөө өөлж байна. Өөлж идэг шүү. Яа минь даа гэсэн чинь одоо энэ түүхийг бол одоо огт би ярьж байгаагүй. Би ингээд энэ нутагт ингээд нүгэд ирэхэд яа нэлдэг болсон хулгай зэлгийг гарангууд намайг хулгайлсан гэж болж зодоод ирсэн юм аа. Тэнгүүд нь одоо зүгээр гэж зодуулж ирснээс хулгайг нь хийгээд зодуулъя гэж би энэ замруу болсон юм аа гэж. Зөө. Тэгээд одоо минь дахиж юм битий. Дахтаа гамтчлын тэргээд. Тэгээд нөгөө хэдийг алж аваад. Ингээ ойлдох нь. Тэгээд урдтнууд нэлээд гоохон одоо яг монголчууд бандалаа гэж мэддэг болсон үе бол тэр. Яасан гэвэл нөгөө адууны явж ингээ бодлого эхлүүлсэн. Их цэнцний байгууллагаас шагнал авсан. Тэгээд бидний бодлогын гол санаа үзүүл буй гэхээр адууныхаа махыг шууд малчин хэрэглэгч хоёр хоорондоо худалдаалдаг. Энтэй холбоотой цахим болон дэд бүтцийн асуудыг шийдэх гэдэг юмар эхэлсэн. Нэгсэндээ Монгол улсад гарч байгаа адууны улаан шалтгаан бол ерөөсөө тийм. Түүний гар дамждаг тэгээд хаамаагүй явдаг. Ингээд энүүнийг эхлүүлсэн явангууд ч яах вэ нөгөө манай change өч намайг чи яасаа юм гинэ шүү дээ. Тэг яг гэрийн гадаа имэйл хазаалт уяа тавьж хатнаа байсан. Зөө. Би ч алдчихж байгаа юм чи. Тэгээд дукийг хоронлоо авчиж байгаа шүү дээ. Тэгээд яг Монгол 47 сар ихээр наад мөн болдог байхгүй. Монгол дээр бүгдийн гэрийн зарлал тавиад. Мэдхгүй цаг давараг байхгүйсэн шүү дээ. Одоо дунд явж хат. Яаж энэ бандалаа нь олдсон уу гэдэг. Тэгээ яг нэг зал талаацсан нэгэнд зураг нэг ятсан. Уус дээр нэг бор адуу тараа тааруулал зогсоогоол юм шиг. Тэгтээ. Зөө. Тэгээ нөгөө нөхөлч гисэн тавьсан юм шиг. Тэгээ бүр 10 сарын дунд тавьцаа. Төв аймгийн Баян сумд нэг аль ядуу дэллээ гэдэг. Ингээ гуравтах. Зөө. Их сонь дүгтэй адуу энэ. Тий. Одоо чи нутаг гүйсэн гэж бодъё гэж бодоход нөхөлч хинти ядуу байхгүй. Тэгэхээр бидэд бол хинтэр очсон. Айлгийнхаа дэш очсон. Илээв. Тэгэл ядуу энэ. Тэгэл одоо ингэж байгаа ш нэг хөвчлөлтэй юм байгаад нэг өнгөрсөн жил байна уу. Тэ. Франк Германы боловсролын яамнаас хүн мэлжээ гинэ. Тэгээд нэг монгол хөхөө ярьж байна. Сайн байна уу та бандалаа юу? Бандалаа гоё гэнэ намайг. Гэхдээ наач миний адуул морилгэлээ. Тэгсэн харин энд нэг хүн бандалаатай болтмаар байна гэд. Тэгээд эдгээр яг нэг баримтлагын гол дамжуулаад мэдсэн. Монголд очихдоо одоо энэ бандалаатай нь уулзнаа гэдэг юм ярьсан юм шиг. Тэгээд ер нь бол дэлхийд бол одоо яг нэр нь энгийн жил адуу тийм үү? Одоо уралддаг биш те. Жил адуу нэр нь төгссөн бас цөөхөн тохиолдлын нэг. Тэгэхээр энэ бандалаа гэдэг адуу нэрлсэн ягаад энэ бандалаа нэрлсэн юм? Нэр сониос. Энэ одоо ингээ манай дээр хүмүүс чинь янз бүрийн хүмүүс очиж штэ. Ялангуяа нөгөө ойл тойрны ах トゥ садны хүмүүс их очино. Чи ямар бандгал юм бэ? Чи бандгал бандалаа гэсэн бол бандалаа. Тий. Ер нь монголчууд бол адуугаа хүндчилж хайрладаг. Өөрийнхөө хүний зэрэгт дэвшүүлж хайрладаг бол нэг шинж болоо энэ одоо адуугаа нэрлээ те. Одоо өөрөө ярьж байгаа энэ адуу талбайд энэ түүх байгаа юм л да. Тэгэхээр дэлхийн олон улсууд бол одоо англи үйлдвэрийн адуу гэж байна, англи үйлдвэрийн адуу гэж байна, араб үйлдвэрийн хурдан адуу гэж янз бүрийн адуунууд байна. Турк адуу ч гэх тийм. Гэхдээ тэнд одоо адуугаа гэж хүнчлээ нэрлэдэг. Бүр одоо мэдэр чи одоо тэгэл адуугаа оройн ингээл сул тавилж явчаал өглөө нь хураад тэгээд 7 хоногт нэг юм хоёр барьж иж унана гэхчлэн ингээл яваад байдаг тийм. Гэхдээ адуу бүснээ зүслээд нэрлэлжсэн бүр хүнчлээд ингээ хайрлт юм дэлхийд байдаг юм бол. Ер нь дэлхийд ороход ийм хүүтүүд нэлээд байна. Тий. Гэхдээ яг Монгол шиг адуун соёл нэг ийм цогцороо улс гэж алга. Цогцороо гэдэг нь ийм. За одоо чинь морин соёл гингүүд чинь морийг идэх соёлч гэдэг юм уу те. Энэ нарал нэрлэн за энэ бол яг хоо яг чиглүүлээд Монгол хүн
морь хоёрын энэ олон мянган жил ялангуяа 7,000-12 мянган жилийн нөхөрлөл ер нь яг ямар соёлыг бүтээвэ гэдэг юм тухайлаад үзэж байгаа. Одоо нэг түүхчүүний өвчөөдөлж байгаа. Тэг яг энэ нэг ингэж тухайлж бичсэн ном сан дээр бичсэн юм бол байхгүй. Ер нь хоор шүү. Байхгүй. А тэгэнгүүт нэг юм толгойн гурамжлуу шиг нэг юм 3 элемент байна. Энэ гурвыг нийлүүлж монголчуудын морин соёл бол энэ юм а гэж. За ямар элемент? Зургалж чадхаар. За эхнийх нь бол одоо мэдээж хурдан морины нөгөө ихсаа гурвдуулах нөгөө хүүхэд адаглал хүүхдээ өртөл байх гэдэг тийм ээ. Нөгөө морио таних үлжүүлэх гэл. Энд чинь бүхэлдээ нэг хүүхдийг мориор хүмүүжүүлэх буюу номхон морины соёл гэж. Би бол номхон морины соёл гэдэг. Ягаад тэгэхээр одоо чинь энэ чинь хурдны морд огт уйлдахгүй олцолтгүй болчиход байгаа. Жишээ нь намайг байгаагаад нэг жоохон ойрхон нэг омоо олох гэдэг хүүхдэд нэлээд номхон мор төслээд өгчдөг. Өөр мөр олдог. Зөө. Тэгээд нэг жоохон халраа нэг зүрх муутай хүүхдэд бол нэлээд агсан байр юм мөр хаад өгчдөг. Тэгэж аран шин зүрх сэтгэл бүх юмыг ингэж хүн хийж штэ морид нөлж. Тэг энэ бол тэгэн чинь нэг юм 5-наас хүрсэн хүүхдэд нэг даагын цэсэлж өгöd. Тэгтээ халсан болгоныг цэсэлж байгаа штэ. Нөгөө хүүхдээ аран шин за энэ нэг иймэрхүү нөхөр болох гэдэг да гэд. Ингээд энэ дааг хүүхэд хоёрын нөхөрлөл чинь 25-аас 30 жил. Тийм шүү дээ. Одоо 20 за хамгийн өндөр насаас одоо 24 гэж ерөнхийдөө би бол сонсч лээс. Тэгэхээр 24 жил бол тасралтгүй явна гэсэн шүү дээ. Тэгэнгүүт нөгөө Монголд нэг юм хэлцээдэг шүү дээ. Нэг сайн ир хүн 3 сайн морины настай гэж. Тэгээд эн чинь бол ингээд нөгөө яг амьдралд одоо чинь юу гэдэг манай нутаг манай аавын нутаг ч гэдэг юм уу миний багын одоо толсон нутаг ч гэдэг юм уу энд яг адилхан соёлууд байна. Жишээ нь ингээд манай нутагт нэг юм улаан галзуу согтуу нөхөр байсан. А гэхдээ тэр нөхөр яадаг гэхээр яг архиох болохоор л алан мөр ондог. Зөө. Өөр мөр онхгүй. А өөр мөртөө явж бол угаасаа энийг архиохгүй гэдэг бүгд мэднэ. Тэгээд тэр алан мөр яадаг гэхээр ингээд тэр одоогийнхоор бол ингээд тасалдсан баг. Морин дээр ямар ч тогтох тийм боломжгүй ингээд говьвал ингээл унах гахад л морины явдлаар засч идэг тийм мөр байхгүй. Тэгээд энэ бол ингээд нөгөө хүн адуу хоёрын нөхөрлөлийн нэг одоо бодоход юм байна. Тэ одоо чинь манай аавын нутагт тэгэхэд л одоо манай найзын аав нь бурхан болоход яг тэр манай тэр найзын аавын бурхан болсон аавынх нь морин яг гэрийнх нь хатвчанд нэл зогсоод 7 хоног юу ч чадахгүй. Бураас өгсөн. Зөө. Тэгэл яг нутаглуулаад ирэл тэгэл бэлчээлд гарч байгаа. Ингэж одоо яг хүн шиг эзэн одоо нөхрийнхөө өмнөөс одоо хойноос ашигж шít. Тэгээд манайх бол нэг юм онцлогтой. Манайх гэдэг нь одоо манай адуунууд нөгөө буйнаас авсан адуунууд 2020-21 оноос хойш яг морин эмчилгээ гэдгийг нэг мориор дамжуулж хүн дээр хийдэг эмчилгээг хөгжүүлж байгаа. Харин би одоо наад чинь дэлгүүрийг асууя гэж бодож байсан. За. Одоо жишээлбэл за англид байна, оросд байна. Баялга аутизм, Дауны синдром төвхтүүдийг үүгээр дамжуулан эмчлэх маш их боломж байна гэж ерөнхийд яриад байгаа. Гэхдээ үнийг бол шинжлэх ухааны үүднээс бол яг баталчихсан тийм юм бол харагдаагүй. Гэхдээ үнийг хүүхдүүдийг морин дээр авчиад ингээд одоо эдгээр өвчтөе хүүхдүүд морин дээр авчиад нөгөө хүүхдүүдийн хэлээрээ сайжрах, нөгөө сэтгэл хөдлөл бүх юм илэрхийлэх, ярих. Тэг мориноос нөгөө мэдрэмж юу одоо хайшаа юм. Хүндэд нөлөөлөөд нөгөө хүүхд бас илүү өвчнөө даван туулахад илүү нөлөөлж байна гэж бичээд байгаа байхгүй юу. Тэгэхээр яг энэ маань өнөөдөр манай Монгол яг ямар шатнд явна вэ? За ингэсэн Монгол Улсын ерөнхийлөгч Чухнаг Өрнөлсөхийн захирамж 2026 оны 1 сарын 9-нд гарсан. За ер нь бол энэ адууны диажин гэдэг бодлого 22 оны 9 сарын 10-нд нэгдсэн үндэсний байгууллагын шагнал аваад тэгээд ерөнхийлөгчтэй танилцуулагдаад ингээд ерөнхийлөгчдөө за адууны бодлогыг чинь би ямарчсан ивэл даваад явъя гэдэг. Ингээд 1 сарын 9 сая гарахад эдэд нэг салбар 7 ажил хэсэг байгуулагдсан. Ям дээр. Тэгэнгүүт нэг нь эрүүл мэндийн яамн дээр морин эмчилгээ заслын олон улсын төв байгуулах гэдэг. За. Та зайлаа штэ. Морин эмчилгээ гэдэг бол дөнгөж эхэлж байгаа, дөнгөж хөлдөө орж байгаа сурлагтхан
Гэхдээ аутизм, сэтгэл готрол, донтол, түгшилт нөгөө талдаа физик хэмжлэгийн үед харуулт саажилтын дараах нөхөрлөгийн хэмжлэгийг мороор хийдэг болсон тогтсон стандарт дэлхийд элэдийн бий болсон. За. За Орос гэхэд Оросын читэд физик хэмжлэгээ буюу харуултын дараах саажилтын дараах нөхөрлөгийн хэмжлэгээ хамгийн урд үнэтэй нь мороор хийж байгаа. За Японд гэхэд одоо донтолтын хэмжлэгийг 15 жил хийж байгаа шин. За тэгэнгүүт Англид болохоор одоо морь хүний нөхөрлөлийн буюу бие биенийгээ одоо гипноз их гэдэг ийм залбираа гэдэг. Ингээд ажиллахад улс болгонд нэг юм аваад хөгжиж. За ингээд 22 оноос хойш ерөнхийдөө явж байгаад за энэ Монголд олон улсын судалгааны сургалтын эмчилгээний төвийг байгуулъя. Энэ бодлого. Ягаад заавал эрүүл мэндийн яамны яриа байлгаад байгаа юм гэхээр яг гоо би өөрөө хуваар хийж болно шүү дээ. Тэр шиг амрах юм байхгүй. Надад одоо дэлхийд ялгалт зөрчнөө данилууд байж байна. Би нэг нурангуурал таваад хийж чадна. Тэр шиг амрах юм байхгүй. Одоо яагаад үдий болмоор унуулаагүй шалтгаан. Би энэ улсад яагаад нэг би өөр малчин тийм үү? Яагаад малчин энэ улсын бодлогод өөрсдийнхөө амьдралын тухай энэ юмыг оруулж болохгүй гэдэг л асуудал. Тэгээд энэ эрүүл мэндийн яам дээр байж байгаа энэ төв яах ёстой гэхээр сургалт гэж. Судалгаа хийн. Тэгэхээр олон улсаас одоо энэ жилд олон улсаас яг нэрийн мэргэжлийн одоо тухайн чиглэлээ одоо цагаарсан нөхдүүд ирж байгаа. За ингээд хамтраад судалгаагаа хийн тийм үү? Аутизм дээр яах тийм үү? Аутизм одоо хэл ярианы ч юм уу, хөдөлгөөний ч юм уу, нийгэмшиг тутамшилтад яаж ажиллах. Гэтэл ингээд нэг яагаад гэвэл Монгол өөрөө байгалийн хүчин зүйл. Олон улсад байж байгаа нь болохоор дандаа нөгөө хашаанд байшин дотор нэг фермагийн дотор л яваад байгаа шүү дээ. Тэгэхээр тэдний би дэлхийд ямар жишээ үзүүлсэн гэхээр ард тамхины донтолтыг төвчдгийг дэмжих хэмжлэгээ буюу ард тамхины эмчилгээ гэдэг энэ заслыг мороор хамгийн урт хугацаанд би хийж үзүүлсэн. Миний нууц байгалийн хүчин зүйл адуутай нөхөрлөх буюу яг энэ чиний адуу гэдэг ийм нэгжлийн асуудал гэж хэлсэн. Тэгээд ингээ Монголд энийгээ байгуулад за ер нь ингээ судалгаана хамтдаа хийя. Эмчилгээг хамтдаа хийя. За Японы нөхөр ингээд одоо чинь өөрийнхөө өвчтний автрын. Аваад ирвэл нөхөр яах вэ гэхээр чинь Японы Окинавагийн морин эмчилгээний төв дээр 2 хоногийн морин эмчилгээний төлбөр нь 135 мянган йен. Буюу Монгол мөнгөөр нэг 3 сая 300 мянга 2 хоногт. Манай Монголын томчууд тэнд ч эмчилүүлж байна. Гэтэл өөрөөсөө адуу тавиад идэв. Тэгээд энэ хамгийн финанстай одоо эмчилгээ хийж байгаа яг хариуцж байгаа юм чинь мөрөн гээд өөр Монгол залуу урайхаа. Тэгэхээр Монгол хүн морь ойлвол яаж ч гэсэн хааж хамтлаа. Ингээд энэ жишгийг ингээд Монголд автрыг. За дээрээс нь гадны эмчнэр өөрсдийнхөө өвчнүүдийг Монголд автрыг үнэн яг доош байж л юм. За ингээд ч Монгол руу мэдээж жуулчлал нэг судалгаа хоёр гуравт нь сургалт нь миний өсөж байгаа юм. Энэ хоёрыг би та хэд өгчөө л гэж байгаа. Та хэд эндээс өөрсдөө шиг хаалууд яв. Энэ хоёрыг Монголд байлгаснаар Монгол энэ морин эмчилгээний дэлхийн төв болох юм. Ингээгүүт та нөгөө олон улсын төвчийн яах юм. Та нэг 3 хүн аавна, 5 хүн аавна, 30 хүн аавна. 3-ын бол яах вэ? Бархаа байна. Ингээгүүт сургалтаараа нөгөө ногоо малчин гэдэг малчтаа сургаад гэлчлэгээ өгөөд за чи аутизмын хөнгөн хэлбэрийн эдгээр одоо төвшнийг чи одоо эмчилж чадхаар боллоо шүү. Засал хийж чадхаар боллоо шүү. Эмчилгээ хийж болохгүй л да ягаад гэвэл аутизмыг өвчин гэж үзэхгүй байгаа ч. Гэдэг ч юм уу. Ингээд малчин хүн лөө одоо нөгөө нөхдүүдийг явуулах гэдэг шүү дээ. Одоо чинь хүний чихэлтгүүдээ монголчуудыг 2013 оны судалгаагаар 4 хүн тутмын нэг нь сэтгэл зүйн асуудалтай гэдэг юм гаргасан байна. Гэтэл энэ жил 2026 оны 4 сард бидэд нийслэлийн 26 сургуулийн 10,276 хүүхдээр бүлигийн судалгаа авсан. Бид нар гэдэг нь манай одоо өмөлгийн судалгаа сэтгэл зүйн эмчнэр манай өмөлгийн одоо багш нар нийлээд тэгээд нийслэлийн эмнэлгийн судалгааны зөвлөл захиалаад ерөнхий сайдын заавал хийгдэг айны хүрээнд. Ингээд захиалаад судалгаа хийсэн чинь ямар тоо гарсан гэхээр
3-1 нь бөөлөд өртдөг. 960 нь би яг одоо сэтгэл зүйн тусламж авмаар би амиа орлохыг боддог гэж. Тэгтэл амар таарсан шүү. Тэгтэл энэ хүүхдүүдийг бид яг үгээр малчин айл руугаа хотын ойрхон байж байгаа юм уу? Одоо 100 болж байна. Хүүхдүүд амралтсан тийм үү? Малчин айл руугаа очиод нэг мөрдөслөд өгчих. Тэн дээр бүтэн 7 хоног байна, 2-7 хоног байна мөрөмжлөгийг хийгээд сэтгэл заслаа хийгээд ирье гэдэг ийм хэдий хараа. За тэгэхээр ер нь Монголын үед за эзэн Чингис Богд хааны үед одоо их цас хууль гарсан хэсгийн хугацааг тооцох юм бол ер нь бүх цаг үед дагж явсан нэг зүйл хар сүйдэр бол малын улгаа байдаг. Эзэн Чингис хаан Богдын үед бол малын улгааг дарахтаа яаж даасан их цас хуулинд маш сайн тодорхой зааж ирсэн. Жишээлбэл айлын газ одоо сайлын үнийг авсан бол яах ёстой. Тухайн авсан хүний 3-9 бод ав. 3-9 бод ав. Эхнэрийн боол болгож, хүүхдийн боол болгож бүр хатуу заасан учраас энэ бол байхгүй болсон байхгүй. Монгол Улсын төрийн сорилт соёлын гавьяцлан зундын дөржигч 1993 оноос малын улгаад тэмцэж эхэлсэн хүн байдаг. Одоо миний аав юм байна. Тийм үү. Тэгээд энэ хүн бол эргэн хууль төртөл өөрчлөлт оруулаад малын улгаа гэсэн зүйлэн гаргаа яг тухайн үед бол хүнээс илүү үнэтэй мал боллоо гэдэг нийгмээр тэгээд яриа хүмжлээ бөөний болж ирсэн. Гэхдээ аав маань бас энэ асуудалд бол нийгэм төрчилт хандуулж чадсан юм том гоё хэлсэн л дээ. Гэхдээ ягаад яваагүй гэхээр мэдээж хэрэг эдийн засгийн шалтгаан бол байсан хамгийн түрүүнд. Хоёр дахь малчид дэмжиж байгаа боловч нөгөө өөрсдийн хойр хайгаа байдлаас болоод ерөөсөө энэ нэг сайн бас зүрхий дэмтэй болж өгөө гэдгийг бол би яг хажууд нэс төгөнд мэдж байгаа. Тэгэхээр энэ малын улгаа гэдэг зүйлийг одоо баярахгүй болохын тулд одоо чигсэл тэр Чингис хааны үед байсан шиг тий болохын тулд яг юу юм бэ тэр? Эдийн санаачлал нэг юм их байгаа. Адуутай болоод адууны улгаатай холбоотойгоор анхны ажил хийсэн. Анхны бодлого төлөвсөн. Юу гэхээр жил болгон за Швейцарын хөгжлийн ногоон алтын 4 жилийн судалгаа байт. 18 байс 21. Жил болгон хамгийн багадаа 39 мянган хүн. Дээд тал нь 59 мянган хүн хоторно гэж байгаа. Жил болгон. За эндээс 4,000-ыг сонгож яваад асуусан. Яагаад нүгэж байгаа? Хөдөөний аав амьдарч болохгүй. Шалтгаан юу юм? За хүүхдийн хичээл сургууль ном янз бүр юм яриа шүү дээ тийм үү? 37% нь малын улгаа охирогч. Нэг бол малын хулгай хүчин зүйлээс айсан ирээдүйн хөдөл. Малаа зарч авч ирж байгаа. За тэгэнгүүт адууны улгай нийт гарч байгаа малын улгаан 54%. Тэгэхээр бидний бүгд атасан л адууны улгааны асуудыг шийдэхэд эдийн засгийн аргаар худалдааны аргаар шийдэх боломжтой. Яг одоо юм байлаа. Яаж шийдэх гэдэг нөлөөсөн засгийн шийдвэрийг лангуун дээр мэдээж юм чинь шууд захиргатлын аргаар шийдэж болохгүй шүү дээ. Ер нь бол хитэн лангуун дээр адууны мах байхгүй л гэж. Тэгэнгүүт чи адууны мах идэхгүй гэлээ. Адууны хамгааг хийж болно. Утсаа гаргалаа. Ийм үгээр гаргалаа. Монгол малчин орлоо. За ингээд оронгууд адууны хамгааг анаа зах. За бүс нутгаар нь авч болж байна. Малчнаа сонгож болж байна. Хоршоогийн сонгож болж байна. Тухайн малчин тэгэхээр одоо ийм үгэлд дотор за би одоо тэдэн тооны тим адуу ингэж зарах чинь шүү. Миний ингээ адуу гэдэг нөгөө гар лусны гэрчлэгийг бүх хэдхэн ингээ оруулах нь шүү. Тэгэхээр л хүн тийч дараа захиалаа за би тим адуугийн тэгж авъя. Ачаа өргөлтөө яах вэ гэж асуудал шийдчихвэл бүх юм болох нь шүү дээ. Ачаа өргөлт нь болохоор үндсэндээ юуны саяны хувь битүүрийн хэлдэг 7 ажлын хэсгийн нэг нь зам тээврийн яамд байгуулагдсан дээр хүн тээвэр ачаа тээврийн бодлого гэдэг юм энэ дээр явж байгаа. Хүн тээвэр гэдэг юм юу вэ? Дараад нь тогт нэлж. Энэ яг үгээр нэг аялал жуулчлалтай холбоотой. Хуучин бид нар социализмын үед хүн тээвэр ачаа тээвэр хамт нийлдэг. Тэгсэ. Альч суманд ачаа өргөж хүн гөрөж чаддаг гэсэн. За тэгэхээр ачаа тээвэр байж гин. За захиалга өгчлөө. Гэрээтэй нүдэнд нөгөө малчнаас цагсан даваа ил ааруул 10 литр айг адууны мах чинь хүрээдэлдэг юм л юм. Эргээд нөгөө малчин хүн гэдэг чинь нөгөө хүн чи яг гоо рейтинг өгнө, ревю өгнө, комент өгнө, од өгнө. Ингээд ихлэхээр нөгөө хүн маань нөгөө малчин хүн маань брэнд чийх эхэлнэ. Малчны должин гэдэг өөр брэнд болж эхэлнэ. Тэгэж должингийн адуу их сайхан тарган гэж яриад байгаа юм байна. Ийм гээд. За нэг жоохон таарах мах явуулсан хөрөө доотлоо энэ бүтэхгүй нийсвт яваарай. Тэгээ нөгөө дол чинь унчаа шүү дээ. Тэгэхээр ингээ хариуцлагатай зах зээлийнхаа
шаардлагын дагуу устгахтай болох гэдэг нэг бодлоо болчихж байгаа. Нэг юм инээт юм байгаа. Монголд хятадын энэ нэг бараа захиалгын одоо тийм үед аппликейшнээр дамжуулаад нэг ширхэг хувцс авч үзээгүй монголын бараг байхгүй. Тэр хувцсыг гречүүдэнд хэн өргөж өгч яана гэж бодож байна. Нэг жан гэж хятад гэж бодож байна уу? Яг замын өдөр орж ирээд монголын хэлээр ороход монгол хүн монгол жолооч таны өргөнд өргөж өгч байгаа. Тэгэхээр яагаад бид нэр хаа байсан мэдэхгүй нэг жан гэдэг хятадын үйлдвэрийн бараг гэрийнхээ үүдэнд авцалж шадаад байж яагаад энд байж байгаад олж имигийн сайхан бороолыг гэрийнхээ дөрвөлж чадахгүй. Энэ бол эмгэнэл бүхлөдөн улс шүү дээ бид нар. Ойлголоо их зөв гой ганган гарцсан байна. Энэ бүтээсийг би бол яг үнийг хэлэх гэж байна. Яагаад гэвэл би бас яг энэ Монгол малын хулгайн талаар маш олон нэвтрүүлэг хийсний гэж ямар шиг юм байдгийг мэднэ. Эмээ өвнөр чин гүрж ял уйлал миний ганц цагт өнөг аваачлаа гэтэл бас зүрх шимшим шүү дээ. Тэгээд тэрэнд нь дайл нугаа цагдаа нь оролцчихсан, засаг дараа нь оролцсон байл за тэгээд бүр өнгөрөө ирээсэй. Тэгээд дуусчих гэх болох. Тэгэхээр энэ жилийн онцлогийн наадмын онцлогийн хоёулаа жижигхэн зохиод ирч. Ягаад гэвэл энэ нэвтрүүлгийн цаг ер нь их шахаж байна л. За. Энэ жил за өнгөрсөн жил бол Монгол Улсын эрх жухнаагийн хөрөлцөх нэгдсэн үндэсний байгууллагаар дэлхийн адууны өдөр гэдгийг батлуулаад дэлхийн нийтэд зөвшөөрлөө. Тэгээд энэ жил бол Монгол төмөн монголчууд энэ баярыг хамгийн анхудаа тэмдэглэх гэж байна. Тэгэхээр энэ баяр маань ямар онцлогтой яаж болж өнгөрөхөөр байна? Юу болох вэ? За монголчуудаа нэг юм эхлээд нэг юм зорилго нь хэлэх хэрэгтэй. Ягаад гэвэл энэ хүмүүс баяр мандсан биш, наадам мандсан биш. Дахиад баяр наадам. Гэтэл энэ дэлхийд монголчууд одоо бид нар юугаар танигдчихсан бэ гэхээр монгол хүмүүст адуулах. Тэгэхээр энэ эдийн дэлхийн бүх хүний толгойд суучихсан байж байгаа ойлголт. Энэ ойлголтыг суулгахын тулд бараг хэдэн тэрбум доллар зарцуулж суулгах ойлголт эдийн сувц. Тэгэхээр энийг ашиглаад монголчууд энэ дэлхийн морины төв, адууны төв болъё гэдэг бодлого. Энэ өсөл юм. Энэ дэлхийд 200 сая морьтунгууд байна. Ихэнх нь санхүүгийн боломжтой хүмүүс. Энэ хүмүүсийг малчны гадаа яаж явуучих вэ гэж байгаа. Тэгэхээр альва нэг юм баяр ёслолч байсан тийм үү? Альва нэг зүйл нэг юм баяр одоо гацуур гэдэг үзэгдэж жишүүл гацуур мод ингээд бидний засах чинь заавал дээдлэлт нь од тавьдаг үстэй. Яг энэ шиг энэ адууны бодлогын дээдлэлт нэг од хэрэгтэй байсан. Тэгээд Монгол Улсын иргэж за дэлхийн адууны өдрийг санаачлаа. Санаачлагч нь Монгол гэхдээ 55 улс бүгдээрээ адилхан тэгшэрхтэйгээр санал автор гэдэг явж байгаа. Зохион байгуулалт хамтран зохион байгуулж. Тэгэхээр хинч зохион байгуулж болно гэсэн. Тэр ямар аюул дагуулж байна гэхээр өөр Монгол, Казахстан, Узбекистан гэдэг бидний яг гол өрсөлдөгчд адууны асуудлыг бас бэлдэж байгаа. Тэгэхээр энэ жил яаран сандран хийж байгаа шалтгаан олон улсад бид нэр тамгалж авах гэдэг. Монголд л ганцхан дэлхийн адууны баяр болдог шүү. Тамгалж авах гэдэг. Одоо чинь 10,000 морьны их жагсаал. Энд оролцох ч нөхдүүд ер нь цаашдаа энэ жил болоор амжихгүй байна. Цаашдаа өөрийнхөө морийг унжуулна гэдэг шаардлагатай байна. Тэгэхээр малчнаас хамбар гадны чисэн дотоод байсан малчнаас морь худалдаж авах хэрэгтэй болчихно. Морь ачаад аваа явахгүй нь ойлгомжтой. Сар болгон малчинд 10 доллар төлдөг байг. Илгчил буцаад ирнэ шүү дээ морин дээр. Тэгнэ. Ийм дэрлэгтэй шалтгаан. За энэ жил бол 7 сарын 13-ны Уяачтын наадмаа дэлхийн адууны том баяр болгочих. Уяачтын наадмаа. Тэгээд 11-ээс 13-ны хооронд соёлын хүрээнүүд дандаа адуун соёлын хүрээнүүд за нөгөө морин заслын буюу олон улсын морин засны мэргэжилтнүүд ирээд workshop ажиллуулад үнгүй зөвлөгөө өгнө. За тэгээд өвчтнүүд нөгөө ямар нэгэн заслын хүмүүсээ бүртгэж авна. Наадмаар үйлчлүүлээд заслан явах байхгүй. За ингэ чинь за тэгээд 13-ныхаа өглөө нөгөө сонгомол дээд нас гэдэг дэлхийн одоо олон улсын морин уралдаан гэдэг юм болгочихсон. За. Тэ цаашдаа бол яг үгээр нөгөө сонгомлын дээд насанд одоо гаднаас морилж хамт уралдаж болно гэсэн санаа. Тэгээд 11 цагаас биш 14-өөс морин цагта төмөн морьтны их чигсаал маань явж эхэлнэ. Энд Монгол улсын дөрвийн дөрвөн явагдах тухай хэлж байгаа. За тэгэл нөгөө торгон зүрхүүд явах тухай. Адаглаад л одоо жишээ нь Монгол бөхчүүдийн
зуутын хайрцаг, харвачдын зуутын хайрцаг, Оо, за, дан морин унаач хүүхдүүдийн Дан зуутар гэж явах юм тийм. зуутараа юм тий. Тэгэл тийм чинь дан морины төсөөрөө ангилагдаад явах жишээний. За тэгэл олон улсын одууд бидэд бол олон улсын одуудаа нэг хайрцаг ахлуулчих тийм бодолтой байгаа. Нөгөө физикал эйжийн гэхэд бүгд ил гэх мэтлэнгээр. Тэгвэл энэ жилийн 13-ны наадам бол заавал очиж үзэх ёстой бүр тийм өөр сонин тийм баяр болох юм байна да тийм. Ер нь бол ингэ юм лээ. Одоо нэг юм. За ер нь би чинийга нэг мэдээд идэм а гэдэг шүү дээ. Ер нь ийм юм болох байх. Монголчууд одоо очиж үзнэ гэж яагаад. Тэгээ яг очингуудаа сосноор морь хайгаад. Би яагаад энэ жигсаалд болж болдгоо ингээд. Тэгээ морь хайгаад. Ер нь ийм юм болно. Тэгэхээр Эрдэнэс монголчуудаа одоо сануулж хэлэхэд оролцохоор бол элдгэн бодож байгаад морь олоорой. Энэ жигсаалд ороход бол ямар нэгэн одоо боломж байхгүй. Тий. Албаас өчигдөр албаасаар бидэд мэдээллийн сайт ажиллуулад эхэлсэн. За. World Horse Day гэдэг дэлхийн адууны өдөр CGM гэдэг вебсайт ажиллаад эхэлчихсэн байгаа. Энэ дээр одоо нөгөө соёлын өдрүүд нь яах юм, парад нь яах юм, параданд орыг үл яаж бүртгүүлэх юм. Тэр болгоно байж байгаа. За тэгэхээр сайхан мэдээлэл өгч их сайхан ярилцлага өгсөн. Да ялангуяа адуу гэдэг бол монгол хүний хэмэр сүлдийг тээж явдаг. Хэмэр сүлдийг өдөөж, тэтгэж, одоо гал мэт дөрвөлжүүлэх тэр гол үндэс нь байдаг энэ сайхан Тэнгэрлэг амтны тухай ийм сайхан ярилцлага өрнөс танд баярлалаа. За баярлалаа. Нээлттэй ярилцлагын нэвтрүүлэг маань энэ төрөд өндөрлөж байна. Өнөөдрийн маань зочноор Монгол адууны диважин хөтөлбөрийн санаачлагч Батхүүгийн Наран Бадрах гээд гайхалтай сайхан адууны төлөө өгсөн сэтгэлтэй Монгол адуу хайрлах ухаантай ийм сайхан монгол залуу оролцлоо. Дараагийн нэвтрүүлгээр уулзлаа. Түр баяртай үзэгчтэй.